Тэгэхээр тэрийг ингээд сайн хэлээд сурлаа. Одоо Монголд бизнесуд орж ирнэ. За би юу ярьж байгаад энэ коммуникац руу орцсон бэ гэдгээ гайхаж байна. Юу ярьж байгаа нь хүнийг сонгох, хүнийг сонгож авах. Хүмүүсийг ажилд сонгож авах. Энэ хэцүү. Гэхдээ энийг биднес хитрхийг амархан хийчээд дараад нь тэр хүнээсээ халах гэж боо юм болдгоо. Та нар тэгдэг үгүй юу? Айгүй хэцүү. Нөгөө хүний чинь гандаачх гол, нөгөө хүн чинь тэгэл юм жоохон эвгүйцсэн байгааг мэдээл ингээл шилэл. Гэхдээ биднес гэсэндээ жоохон араас нь гал аргадах маркт. Ойлгоочтой гэвэл хэцүү шттэ. Энэ болгонд бидэнд аргачлал хэрэгтэй. Авахтаа маш их удаан сонжиж ав. Халхаа бол хурдан хал гэж байгаа шүү дээ. Тэгэхгүй тэгэл халах гэдэг нь тодорхой болоод нэг хал албан газар дотор нэг сул яриа яваад байдаг үстэй. Нөгөө дөржиг чинь гусгаад байгаа гэж байгаа шүү дээ. Нөгөө дөржиг хүмүүс рүү нэг сонь хараал. Зарим нэг нь дотроо баярлж байгаа, зарим нэг нь гээд өрөвдсөн гээд байдлаа, зарим нь үнэхээр өрөвдөөл очоод юм яриад дараг ирэнгүүт жоохон холдоал. Тэгээ тийм байдгүйгүй юу чи би ч гэсэн одоо зөндөр албан газар ажиллаж байсан тийм байдаг. Тэгэхээр авахтаа удаан ав, халахтаа шууд сэлэм газ гэдэг шиг юм болох нь шүү дээ. Тэгэхээр цөмөрөө хүнийг яаж авах вэ гэдэг дээр цөмөрөө одоо ярилцъя. Яаж авах вэ? Авахын тулд та нар ингээд сууж илаа. Хүн орж ирлээ. Хамгийн түрүүнд хөдөө төрсөн. Хэм. Ямар жилтэй? Тэгж асуудаг юм байна. За сайн байна уу? Өөрөлдөл нөгөө хүнд өөрийгөө чөлөөтэй нэх боломжийг олгоно. Тэгэхгүй тэр нэх дээрээс ингээд харцооч. Ингэхгүй юм байна. Чөлөөтэй ярих боломжийг олгох юм байна. Тэгээд ингээд орж ирлээ нөгөө хүн чи ярилаа. За ингээд нилээ яриа чөлөөтэй ингээд ярьжээлаа. Тэгвэл нэг зүйлийг анхааруул. Та нар энэ гадаадын төслийн байгууллагад ажилд орохдоо миний алддаг алдааг давтаж болохгүй шүү. Нөгөө Монгол хүмүүсийн нэг зуршил байт юм аа. Ажилд орохдоо яадаг гэж энэ ингээд сандал байлаа гэж бодъё. Hi, hello. Миний нэр Гамбатра гэж хэлж байгаа шүү. My name is Gambatra. Тэнгүүтэл тад гэж би сууцдаг. Мөн айлт ороод Монгол хүн чинь суусараага сорцсон. Тэгээд агс ихлээр аяга цагчих гэдэг л баг л арест ихгүй байгаа юм. Зүгээр суунгуутаа нэх зочдөг байхгүй болохгүй шүү гэсэн нэг л сууцсан чи яхаад тий ингээс. Энэ алдааг бүр өөртөө бүр дасгал хийгээр би лава дандаа алддаг байсан. Тэгэл сайн уугаа нэг мэдсэн жил ингээд явж дээ шүү дээ. Тэгэхээр зэрэг яад юм бэ гэсэн чинь сайн уу гэ тэнгэл нөгөөт чинь тэнц суу гэсэн суудл заах хэвээр байна л да. Тэрэн дээр нь очиж суух хэвээр юм байна. Тэгэхгүй тэгэл аль хэзээ нэг баг өөрийнх нь садал дээр суучих гал ингээд. За тэгээ яриа өрнүүлэхэд бол айгүй чөлөөтэй ингээд инээгээл та инженерийн салбарт хэд зэрэг олон жил ажилласан бэ? Ер нь инженерийн ажил гоё шүү тийм ээ гэл ингээд их энгийн юмнуудыг ярьж эхэлнэ. Танаа энэ хүн сонгож авахд ярилцлагын чинь туулын зорилгыг би нэг л зүйлийг хэлье. Нэг хэн зорилготой шүү. Тэр хүний зуршлыг мэдхэл зорилготой та. Тэр хүний зуршлыг мэдэх. Чухам ямар зуршлалтай байна энэ хүн? Ер нь өөр юу ч биш. Энд өглөө болгон ажилласаа хоцордог хүн байна уу? Энд өвөл болгон ханаа төрдөг хүн байна уу? Энд үргэлж одоо азгүй явдал тохиолддог хүн байна уу? Эсвэл үргэлж одоо азтай явдал тохиолддог, үргэлж ажлын амжилт гаргадаг, үргэлж ажлаа одоо хугацаанаас нь төрүүлж хийдэг ч юм уу? Энэ бол зуршил. Та нар тэр хүний зуршлыг л мэдэх гэж сууж байгаа. Одоо энд ажилласаа нэг ч хоцор ерөөсө хоцорж хоцордог хүн ерөөсө байхгүй юм байна л та зүгээр надаас бусдна. Би үнэхээр тийм зуршил байдаг. Би насан туршдаа тэмцэж байна. Хүүхэд байхдаа бол би 30 минут хоцордог бас оюутан болоод 20 минут болсон. Лондонд байхдаа 10 минут, Монголд ирээд дахиад 15 болчих гээд байна. За 10. Ингээл зуршил. Муу сайн янз бүрийн зуршил байна. Миний нэг сайн зуршил гэвэл энэ толгой дотор нэг юм бодогдчихвол нойч хүрдэг. Бүр ингээ бодогдоос алахгүй. Эсвэл зүтгэж ийж ард нь гарчээ салдаг. Нэг тийм зуршилтай ч юм уу. Хүн болгоны зуршлыг мэдэх хэрэгтэй. За ингээд асуулт асуу. Янз бүрийн асуулт асуу. За та нар ингэж асуулт асуугаарай. Энэ ажлыг сонгосон та нэг 10 жишээ юу яагаад сонгосон тэр 10 одоо шалтгаанаа хэлээд өгдөө гэдээ асуугаад үз. Дараад нь та нарт би нэг ахтар юм зааж өгье. Таны сул тал юу вэ?
таны давуу тал юу вэ гэж асуу. Энэ их зүг асуулт. За, та нар өөрсдөө хэрвээ ярьсаханд орж байгаа бол одоо гадаадын төслийн байгууллагч юм уу эсвэл ямар нэгэн гоё компанид ажилд орох гэж байгаа шүү дээ. Тэгээд та нараас таны за давуу тал гэвэл та нар зөндөө юм ярих бах. Таны сул тал юу вэ гэх юм бол та нар хүмүүс ярихдаа намайг нэг ихлүүлсэн ажиллаа тэгэл цаг наргүй хийгээ суучтгал гэж нэх ярьдیں۔ Эрс цагийн баримжааг бол суугаад байдаг. Ажил тарчаад байхад суугаад байдаг гэдэг нь миний сул тал юм л бах та. Жарэ ухаан дээр сул тал юм байна уу? Бас юу ч байхгүй гэж хэлж болохгүй нэ штэ. Эсвэл өөрөөр гоо яхав дээ. Тэгэд би ажлын төлөө бол зарим хүмүүстэй маргалтчаад байт юм аа. Арай гой сул тал байна та энэ. За хэрвээ хүн та нар өөрсдөө хүн авах гэж хаад ингэж хэлэх юм бол хош эн чин Гамбатар лекцэндээ суусан нөхөр байх нь. Бас ч гэж өөрөө өөрийнхөө төлөө тэмцэж явдаг амжилттай явдаг хүн байна эн чин. Аашаад үзээрэй. Ягагдгүй Гамбатарын лекцэнд суусан гэдгээр нь. За ингээд ярьслах хийлээ, зөндөө олон ярьслах хийлээ, нөгөө хүн ч зөндөө олон асуулт байлаа. За яг би энийг ингээд норшаал яриад байвал зөндөө олон юм асууна. За нэг хоёр юм л би хэлчихье та. Энэ зөндөө цаанд бидэнд ярих зүйлүүд байгаа учраас хоёр зүйлийг хэлье. Хоёр зүйл юу вэ гэвэл та нар шууд нөгөө бүтээгдэхүүнээ ингээд өг. Ма энийг аваад яв. Нэг ширх ардрыг аваад яв. Тэгээд зарчаад ир. Яа зарах нь тэрийг хар л да. Тэрэнд төвчээр зүтгэхэр хатуужил байна уугүй юу? Эсвэл зарим нь ингэдэж шүү. Одоо номын дэлгүүрт хүн авах хүчээлээ гэж бодъё л да. За. Энэ Гамбатарын 10-ыг харьцах 8 гэдэг нэг ном гарсан юм байна. За. Энэ номыг тухай судлаад өдөөсөөс 2 цагийн дараа надад буцаад худалт. Энэ яаж худалдах нь хар. Энэ их чухал шүү. Тэнгөт нөгөө чи авч яваал но худалдагч нарыг юу гэж ярьж байна, юу гэж хэлж байна, намаа юу гэж одоо давуу талын ярьж байна, хүмүүсийн асуусан эвгүй асуултанд юу гэж хариулж байна, тэр болгоныг судалж байна уу, яаж байна? Тэр хүний тэр тань бүтээлч байдлыг судалж штэ. Тэгээ хоёр цагийн дараа уулзсан чи хөө таны өөрийн чинь мдээгүй энэ намны чинь ч юм уу тэр бүтээгдэхүүний чинь давуу талуудыг танд яриад та өөрөө баргал биш наата чи одоохон аваатай гитл чин ярьж байвал энэ хүн бол болж байна. Өөр нэг арга замыг хэлье. За уучлаарай. Таныг би ажилд авахгүй гэд хэлээд үзээрэй. Гихнө үү эсвэл за гээд гарах нь үү эсвэл та над шиг ийм чадвартай хүн олохгүй шүү дээ. Та дахиад нь бодоод үзэлтэй. Гэж хэлхийг хүлээгээрэй. Өөрөөр хэлбэл тэрний их хүссэн танарт хэрэгтэй шүү. Авчхал та намайг. Гайгүй шттээ. Өөрөлд энэ хүссэн танарт хэрэгтэй шүү. Одоо хамгийн сүүлийн үгөө хэлж явахтаа хүртэл та нар тэр хүний харж явах нь уу шттээ. Энэ хүний энэ ажлыг авах гэсэн тэр их хүсэл танарт байгаа гэдгийг мэдэрвэл ав. Хэрвээ ингэж хэлэх юм бол ав. Одоо та нар гэн би гайгүй шүү дээ авчхал дах юм бол а энэ гамбаги гэж бодож болохгүй шүү. Аваарай. Яад энэ энд сонсон л байгаа биз? Нэг лекцэн дээр сууна гэдэг бол энэ цинкэр гариг дээр биднээс зөрөөд өнгөрөх нь би хэл. Зөрөөд өнгөрөх нь бичээ хэл. Нэг танхимд ингээд би биенийхээ энергийг мэдэрч ингээд сууж энээлдэж ингээд амжилтын төлөө ингэж ярилцсна гэдэг бол хувь заяа. Энэ бол их том хувь заяа. Тэгэхээр би биний хүндлэн шүү одоо энэ батрах болсон. За ингээд ажил авах тухай маш олон аргачлалууд байгаа. Та бүхэн менежерүүд, пүүс компани лидерүүд байгаа. Сайн ажилтнуудыг авах та нарын хамгийн чухал зүйл шүү.
халх дээр тулах юм бол би маш их зүйлийг ярих бах. Гэхдээ энийг төр азнаад нэг зүйлийг хэле. Нэг аюултай зүйл байдаг шүү. Хүн ингээд хаалга тасваад гарангуутал биднээс хүн хааж эхэлдэг. Шин, ошиш. Сайн компьютер дээр бичдэг хүүхд байхгүй ч англи хэлтэй гайгүй шиг залуу байна уу? Ингээд хаагаад эхэлдэг. Энэ буруу. Банкны таанар шин хүн хааж агараа. Банкны хааж. Банкны хааж. Банкны шин хүн хааж. Ямар сондол таанар ингээд хааны газар юм уу? Албан газар ингээд орчлоо шүү дээ. Ингээд орчиход ингээд харахад үнэхээр сэтгэлээсээ ажиллаа хийдэг. Үнэхээр сайхан сэтгэлтэй, үнэхээр зөв юм нам журмаараа хийж байгаа хүүхд ингээд харагдан гутал чинь та нар хажууд нь очивол нэг юм жижигхэн хууц өхөнө шүү дээ. Аа ахын Ганбаатар гэдэг юм аа нөгөө фэнкшүү Ганбаатар наа. Хууц өгөөд гараа авчих. Тэнгэл тэр хууцсан дээр юу вэ гэвэл тань зүгээр та нар хевлээд биччих. Таны энэхүү ажиллаж байгаа арга ажиллагаа, таны энэхүү байгаа ажилдаа хандж байгаа байдал надад маш их таалагдлаа. Хизээ нэгэн цагт танд ажил хэрэгтэй бол надад хандаараа би тусвалж болох юм. Эс Ганбаатар. Болж байгаа юм байна л. Өөрөд та нар банк тийм хүн хайх нь шүү дээ. Банк тийм сайн хүмүүсийг хайнаа л гэсэн санаа. Аа нөгөөтэйгүр манай ажилтан ажил дээр та нар хүнтэй харьцаж байхад одоо нэгэн төл энэ хоёрдугаар давулгаан дээр хүн чухал, мөнгө чухал биш. Банкнд танилтай байх нь чухал биш болчлоо шүү дээ. Одоо бол хүн чухал. Сайн хүмүүсийг та нар багтаа бүрдүүлж авах нь чухал. Тэгэх юм бол яах вэ гэвэл ерөөсөө багтаа сайн хүмүүсийг сонгож авахын тулд анхаарах хэдхэн зүйл бий. Саяны хэдэн зүйлүүд байна. А нөгөөтэйгүр та нар таны баг дотор ажиллаж байгаа хүмүүсээс хараат болж хизээч болохгүй шүү. Манай бизнесмэнүүдийн хамгийн том алдааг бас дахиад нэг алдааг хэлье. За, нэг хэвлэлийн үйлдвэр байлаа гэж бодъё. За, хэвлэлийн үйлдвэр байлаа. Хэвлэлийн үйлдвэрт ингээд ажиллаж байгаа. Манай дорж гөөмөл сайн шүү. Би доржтой хайртай шүү. Одоо ялкнор доржтой телевизэр өнгө телевизэр өглөө дорж байгаа ингээд өсгөлөө дорж хүчтэй боллоо. Дараад нь доржийн зам ховирдаг уу? Ховирдаг үсттэй зарим нэг нь боос мосруу жоохон юм их хардтай шүү дээ. Тэгээд энэ бол зүгээр яг 10 тохиолдлын 4-т нь тохиолдох баха. Тийм бас олон биш ээ. Зүгээр тэгтэл дорж ховирх магадлал ихтэй. Яг тэгвэл дорж 2 хоног эмнэлэгч юм уу эсвэл ханы төрөөд хөвтгөл компани тоглож эхэлдэг. Дорж тодорхой юм зүгээр нөхцөл уултаа байх юм бол хааш яаж хөвлөх нь шүү дээ. Нөх хөвлийн машин дээр чинь жоохон иймэрхүү. Боос руу жоохон ийм хардтай. Одоо хин минийхээ командонд ороод байгаа нь харагдаж байгаа үсттэй. Окей. Ингэж болохгүй. Дорчийн хажууд банк дараагийн одоо хүчтэй тийм сайн хөвлөгч машинч бэлдээрэй та нар. Дорч бас өөрийнх нь эрхчлөө бас байх ёстой юм шүү. Дорч өөрөө бас сайхан амьдраад Ганбаатар захирлаа би бас нэг өөр хөвлөлийн газар ажиллах гэдэг надад арай илүү цалин өгч чинь би явж болох уу гэтэл шууд сандралд орох ёсгүй. Явж болно аа. Хажууд чинь дулмаа бүр сайн болцсон байхад чинь явж болно аа. Байгууллага дээр, байгууллага компани дээр ямар нэгэн ад, голливуд, холливуудын ад шиг тийм ад бити бэлдээрээ. Дандаа хажуу талд нь хүн бэлдэн шүү. Энэ бол менежмент. Энэ бол хүмүүсийн ресурс буюу одоо хүний нөөцийн бодлого. Хүний нөөцийн бодлого гэхэлэр энэ чинь хэдэн хүүхдтэй болохыг тооцоолдог газар уу гэж асууж байсан. Энэ чинь манайхаа аюултай гэсэн юм. Толгой өстэй аюултай. Чи хүний нөөц гэхэлэр энэ чинь эрэгтэй эмэгтэйгийн тооцоолж өгд юм уу? Айлын тооцоолж өгд юм да хүүхэ гэж хэлсэн. Айхтар сэтгэн шиг манайхаа. Тэгэхээр тодорхой хэмжээгээр нөгөө хүний нөөцийн бодлогын талаар бид нөөс ийм уян хатан ийм зөв бодлоготой байгаад сайн хүмүүсийг бэлдэж одоо нөгөө Японы менежментийн зао толгойд оруулж ирж штэ. On the job training гэдэг олон улс ярьдаг хэллэгээр нь биелчээ. Ажил дээр нь сургалт явуулах гэж мэрэгжил байдаг. On the job training гэдэг ажил дээр нь сургалт явуулах. Энийг банк хийж явах хэрэгтэй. 7 хоног болгоо. Ажил дээр нь сургалт явуулдаг. Ажил дээр нь нөгөө хүмүүсээ өсгödөг. Дараачийн хүмүүсийг бэлддэг. Ийм байдлаар ингээд явуулаад байхад нөгөө хүмүүс ингээд өсөөл байдаг. За ингээд мэдээж хүмүүсийг сонгох, хүмүүсийг тодорхой хэмжээгээр ажилуулахад маш олон зүйл бий. Менежер хүний
баримтлах ёстой хідэн зүйл бий. Дандаа өөдрөг байгаасаа, дандаа тийм алсын хараатай байгаасаа, юу хүсэж байгаагаа дандаа ойлгуулдаг байгаасаа. Гүйцээ, таны зорилго бол тэр. Би Алтай таван багд руу явах гээд байгаа юм уу? Найран төрөл рүү явах гээд байгаа юм уу? Багд дүмжин гарам руу явах гээд байгаа юм уу? Баян хонгор аймгийн их багд руу явах гээд байгаа юм уу? Жохом айл уул руу явах гээд байгаа юм бэ гэдгээ багтаа маш тодорхой хэлэх юм бол нөгөөдөл чинь хаша яаж явахыг өөрсдөө мэдэн шүү дээ. Оо машинаараа ингээд аран өвөр онгоо ороод арангаа ороод дараад нь ингээд гардийн хатаар яваа цаашаа давчихсан даахоо гэл ингээд шууд явах нь шүү дээ. Тэгэхгүй дараа хаашаа явахыг мэднэ. Жолооч хаагуур явахыг мэднэ. Хаашаа явахыгаа тодорхой хүлээгүү байхад нөгөө жолооч нь хаашаа яаж явах юм бэ? Сүудэрт гараа тамхи татах нь тодорхой шүү дээ. Тэр хүний буруу биш. Тэгэхээр ерөөсөө зөв mission statement зөв тэр санаж явах зүйл, тэр бодож явах зүйл, хүсэж явах зүйлийг маш зөв тодорхойлох нь байна л гэсэн санаа. За нэгэнт байгууллага дээр бид зорилгоо тодорхойлцсон. Хамт олныхоо тэр одоо хүмүүсийг сонгож авах бага бүрдүүлчтэй. Дараад нь бид юу хийх вэ? Маш энгийн зүйл хийнэ. Дараад нь биднээс бүтээгдэхүүндээ боловсруулна. Бүтээгдэхүүн. За ямар бүтээгдэхүүн биднээс хийх гээд байгаа юм бэ? Ямар шиг зүйлийг зах зээлд гаргах гээд байгаа юм бэ? Шинэлэг зүйл гаргаарай. Цоо шин зүйл гаргаарай. Цоо шин. Ямар нэгэн тийм ялгаатай зүйл гаргаарай. Ялгарах. Ялгарах гэдэг хамгийн чухал шүү. Монгол оронд ямар ч тэнхүү саван хийж чаднаа, зархын тулд ухаантай байх ёстой шүү гэдэг хууль өнөөдөр биднээс энэ 2 дугаар бизнесийн давалгаан дээр бүр улам илүү их ойлгомоор байна. 90-р оны үед л юу ч хийсэн бай, авах нь тодорхой байлаа. Өнөөдөр бол үйлчлэгээ чухал. Өнөөдөр бол мэдээлэл чухал. Өнөөдөр бол тэр хүнийг соёлтойгоор хүндлэх нь их чухал болсон байна. Яаж тэр хүнийг хүндлэх вэ? Яаж тэр хүмүүст хандах вэ? Тэр бүтээгдэхүүнийг л онцгойлон тэр ялгааг нь гаргаж ирнэ л гэсэн санаа. Манай зар сурталчилгаа рекламуудыг та нар нэг ажиглаад үзээрэй. Хоорондоо бүгдээрээ ажиллах юм ярьдэн шүү дээ. Манай бүтээгдэхүүн бол хамгийн сайн та хурдан хурж ирээд авны ходоохон дуусгах гэж шүү хурдл. Нэг юм хүчнэж байгаа маягтай юм ярьж шүү дээ. Хурдан ирэхгүй бол хохин шүүч гэж яаж ерөөсөө. Ерөөсөө маш тийм хүчнэсэн маягтай. Одоо дээгүүр хэлбэрүүд нь жоохон тийм хурд өргө дүүн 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 гэсэн нэг ийм хэлбэрт орцсон бэр. Үгүй. Үгүй. Бүтээгдэхүүний хатар ялгааг нь дандаа гаргаж ирэх хэрэгтэй. А муу бүтээгдэхүүн байгаад сайн маркетингтэй бол тэр бүтээгдэхүүн явна. Маш сайн бүтээгдэхүүн байгаад муу маркетингтэй бол тэр бүтээгдэхүүн явахгүй. Энэ нэг бол маш олон бизнес одоо бүтээгдэхүүний жишээнүүд дээр ярьж болно. Тэгэхээр зарим бүтээгдэхүүнийх нь нэр хүндэд нь халдсан бол чинь. Тэгм учраас жишээнээс зайлсхийгээ цөмөрөө энэ зарчмууд дээр нь оролцсон. Яаж ялгааг нь гаргах вэ? Ерөөсөө бусад өрсөлдөгчнөрөөсөө таны ялгарах ялгаа юу юм бэ гэдгийг л тайлбарлана. Цаг наргуу тайлбарлана. Манайх бол ийм ийм учиртай ийм гэдгээ маш тайлбарлана. Тэгэхээр сайн маркетинг муу бүтээгдэхүүнийг аваад явчихдгийг гэдгийн нэг жишээг би хэлээ л да. Баруун дах алдартай. Баруун дах алдартай тийм сенсац дэгдсэн. 1980-аад оны үед байхаа намайг сургуульд очихоос өмнө болсон явдал. Юу гэж өссөн бэ? Сон дээр нэх гой зарал гарцсан байсан. Ханан дээрч, хаалган дээрч, цонхны давцан дээрч, хаанч байрлуулж болохгүй ч маш энгийн бат бүх хувцсны үлгүүрийг зарж байна. Үнэн чи хямдхан 10 ширхэх нь 3 фунт үнэтэй. Та захиалга хурдан ирүүлнэ үү? Сүүлийн 500 ширхэг үлдсэн байна. Мянган захиалга ирсэн. Мянган захиалга яваад энэ бизнес маш амжилттай болсон. Дараад нь яасан гэж нөгөө захиалга аваад ингээд шуудангаар нөгөө үлгүүрүүд нь очсон л да. Үлгүүрүүд очсон чинь юм сонинд бооцсон нэг юм ирсэн. Сонинд бооцсон байхтай яг хөөд. Аятайхан шиг хайрцаг чичгээг байгаа штэ. Сонинд бооцсон. Нэгэд харсан чи юу байсан гэж 10 ширхэг хадаас. Би та нарыг ийм юм хий гэж хэлээгүй шүү. Бизнест бол ийм муу болохгүй. Хуурж болохгүй. Хуурах гэдэг бол аюул. Ганцхан би юу хэлэх гэдэг юм гээд муу бүтээгдэхүүн байсан ч гэсэн сайн маркетинг байх юм бол явчдээ маа гэсэн санаа хэлж байна. Гэхдээ энэ хүн юу нь хотлоо хэлсэн юм бэ бас? Тэр чи хананд байна уу? Хаалганд байна уу? Цонхны тавиур дээрс байна уу?
хувц зөвлөх маш тохиромжтой бат бүх өлгүүрийг хөдөлж байна л гэж байна шүү дээ. Тэгэхээр би эндээс юу гэж хэлэх гээд байна гэвэл та нар сайн бүтээгдэхүүн хийж болно гэхдээ сайн маркетинг дээр бүр онцгой сайн анхаараарай маркетинг дээр. За маркетинг руу анхаарахын тулд өнөөдрийн та бүхний энд намайг хүндэтгэж намайг надад уран хайрлах гэж ирсэн та бүхэндээ би энэ өдрийн энэ өнөөдрийн энэ өдрийг би бараг сар хүлээсэн. Сар орчим одоо би бараг нэг морь нэг өөрийгөө сойдог шүү дээ. Тэр шингээ сойгоол. Үнэхээр сэтгэлийн тийм бас айгүй дарамттай л да. Хоолж орохгүй, өглөө босч ирэхэд идсэн хоол шингээгүй байж байгаа. Шүнжингөөл бодож байгаа юм гэж хэлнэ. За тэрнийхэн дараа тэгж хэлэн дээгэл баянган бодно. Тийм их бэлтгэл шаарддаг л да. Тэгж байхад би та нартай хэлэх миний хамгийн оргил зүйл юу вэ гэвэл PR-ийн мөн чанарыг би та нартай тайлбарлана гэж бодож байсан. PR зар сурталчилгын хоёр бол маркетингийн хоёр багна, хоёр тулгуур. А тэгвэл Монгол орнд PR гэж юу ойлгоод байна вэ? Та нар өнөөдөр эндээс гараад бизнестээ PR-ийн зөв утгыг ашиглах юм бол өнөөдөр энд орж ирсэн 40,000 биш, зарим нь бүр 40,000-аар шагналж авсан тэр плэдийн үнэ бүр хэдэн зуун сая дахин нугалж аваасаа гэж би чин сэтгэлээсээ хүсэж байгаа учраас PR-ыг онцгой сайн анхаарах хэрэгтэй шүү. Public relation гэж хэлээд байгаа юм. Олон нийтийн санаа бодлыг санаа бодолтой харьцах гэсэн санаа л да. Үг нь бол гэхдээ энэ орчуулга их буруу орчуулга. Юу гэж хэлэх хэрэгтэй вэ гэвэл барууны өөрийнх нь тэр мэрэгчлэнүүд хүртэл press release гэж яриад байгаа юм. Аа сайн мэдээний одоо мэдээний цацалт гэсэн санаа, мэдээний цацалт. Тэгэхээр та бүхэн PR-ыг бизнестээ маш сайн ашиглаарай. Яаж ашиглах вэ гэвэл за би маш энгийн жишээ хэлье. Хиймрийн овоон дээр гарвал эр хүнд тэр жилдээ их сайн байдığım гинлээ гэдгийг сонсоогүй Монгол хүн да Улаанбаатар талаа ирчүүд байхгүй хаа. Та нар бүгдээрээ сонссон биз дээ. Сонссон байх. Гэтэл зургтаар та бүхэн хэмрээ ондор очно өнөөдөр шиний нэгэн учраас хурдан очоорой очих юм бол бүтэн жилдээ та бүхний аялал одоо аз хэмэрч өнөөдөр байх шүү гэж зар сурталгаа яваагүй үсттэй. Тэгэхээр зар сурталгаа одоо өнөөдөр хүчин буурч байна. PR хүчин гарч ирж байна. Энэ бол дараагийн хэлбэр. Зар сурталгааны дараагийн хэлбэр нь бол мэдээний энэ цомог. Мэдээгээр их юмнуудыг аруулж өгөөрэй та нар. Мэдээгээр та нар миний рекламыг үзсэн гэхээс илүү өчигдрийн тэр нэг юм галтаа ярьсан яриа гэдэг сонссон нь. PR, public relation, press release энэ өөрөө та бүхний бизнесийг хэдэн хувь дахин ихсгэн шүү. Энд ирээгүй хүмүүс энд ирсэн хүн хоёрын ялгаа нь энд байгаасаа гэж би бодож байна. Press release-ийг анхаарна. Тэгэхээр press release өөрийнх нь ялгаа юу байдаг вэ гэвэл зар сурталчилгаа бол зургаар их юм өгүүлдэг. Press release уу PR бол үгээр их зүйлийг хэлдэг. Зар сурталчилгаа бол инээмтэмтэй байдал руу их оруулах дуртай. Press release буюу одоо PR бол одоо сериалны байдаг. Гамбатар ингээд UBS-ийн Улаанбаатарын одоо UB Palace лекц уншин гинэ. Хүмүүс их үздэм гин шүү. Тэр нэ шар мэдээний хэсэг тэгдэг үсттэй. Үздэм гинэ гэж яах шиг. О энийг их сонсож байна шүү дээ. Тэр нэг юм зургтын нэг юм удирдлага байна уу танаа гэрт чинь байгаа үсттэй. Яаж үссэн гэж анх яаж үссэн гэвэл зар сурталгаанаас цухтах гэж үссэн шүү дээ. Манай бүтээгдэхүүний хурдан авна уу гэж. Тэгэлж одоо болж байгаа байхгүй буцаад очсон чи манаас давгдарж аль хэзээ нэ давцсан байдаг байхгүй. Энэ давгдаржи өмнө хүсэж байгаа юм шиг аюу хястаг үздэй бидний. Баах юм гардаг штэ залхаад штэ. Оо урж байгаа юм чи нөгөө рекламын чи хараад бүх үзүүлэхгүй штэ намайг. Тэгэхээр зар сурталчилгаа бол үнэтэй. PR бол хямдхан. Зар сурталчилгаа бол тийм дайны эхлэл шиг байдаг. Дайн шиг. 1944 оны 6 сарын 6-нд Нэгдсэн Улс Орны Арим
герман руу давтлая, давтлавч гэдэг юм. Ингээд одоо Францын эргээс Эйзенхауэр цэрэгээ хөдлөж ирсэн. Энэ бол зар цуцлагын маягтай байна. Тэгвэл Чингис бол PR хүн шүү дээ. Яадаг гэж ямар нэгэн дайн зарладгүй. Сайн тэр Чингис хааны кинон дээр харддаг үстэй. Тэр үнэгэн даван дээр дайсны цэрэг ингээд хүчээ хуримтлуулчаад ингээд байж ялхад хурж ирээд Чингис тэрэл элчин хэлсэн байгаа шүү дээ. За Чингис хаан чамтай би хилж байлдъя. Чамаас айгаад би ямар нэгэн гиндүүлж дайрсангүй. Хоёлоо байлдъя гэд бас их баатар хүн байгаа юм л да нөгөөт хүн. Тэгсэн Чингис шууд ингэж харснаа. Наад элчиг 20. Нөгөөд л элчээ хүлээж байх хооронд биднес давталнаа. Энэ бол монголчууд бид бол гайхамшигтай шал өөр дүрмийн биш сэтгэдэг. Энэ бол гайхамшигтай. Тэгэхээр энийг биднес бизнест ашиглан харин ашиглахтаа гадаад зах зээл руу, гадаад далаа руу цөмөр бяц авъя л да. Тэднийг ингээд бацаад авмаар байна. Чадна, болно. Ямар ч үсэн, ямар ч үсэн надад харагдаж байна. Надад харагдаж байна. Өнөөдөр Амбаатарын туйлын зорилго өөрөө саятан болох биш, олон зуун саятны багш нь байгаасаа л гэж хүсэж байна би. Тэгэхээр нөгөө төгөр зар сурчлага бол бүүн хийдэг. Ийм гоё явдаг Монголд орж ирлээ. Шин явдаг, энэ явдгийг эдэнгүүтэл гинтхэн ходоод боловсруулаад ингээд сайхан болдог. Дотрын хошин угаадаг шүү. Ингээд гинтхэн ийм бүүн хийдэг. А тэгвэл PR бол маш чимээгүй явдаг. Монголд нэг юм шин явдаг орж ирэх гээд байгаа гинэ. Та нар би нэг жишээ хэлээ л да. Microsoft гэдэг дэлхийд брэнд нэмэрээ хоёрт ордог компани байна. Эхлээд Coca-Cola, хоёрт нь Microsoft ордог. Microsoft хүн болгон мэддэг. Microsoft хизээ нэг цагт реклама хийжсэн нь хизээч хийж байгаагүй шүү дээ. Зүгээр л мэдээгээр Microsoft-ийн Bill Gates шүүхтв. Тэр шүүхтгч бас аяа хэрэгтэй байх нь шүү дээ. Тэр McDonald's гэдэг юм хятадын McDonald's-ыг хятад руу анх орж ирж байхдаа амжилттай том мэдээгээр зацагдсан. McDonald's-т орсон нь хятад жохоо хөөхөд уруулаа ийм халуун ийм цай ууж байгаа түлчжээ. Тэгэд анхаарлын тэмдэг халуун шүү гэж бичээгүй байсан учраас шүүхээс 2 сая доллар нэхэмжлэн одоо нэхэмжлээ суучих ба гэсэн мэдээ гараад нөгөө хожаа нар ч бүгдөө энэ одоо энэ McDonald's өгчсөн магадгүй шүү. Тэр ямар азтай хөөхтвэ чи гэдэг юм уу? Маш олон зүйл ярилдчихсэн шүү дээ. PR дараад нь нөгөөтх нь өгч болно шүү дээ. Магадгүй нөө McDonald's нь албаар тэр хүүхдийн уруулыг төлсөн байж болно шүү дээ. Далд гэрэтэйгэр. Энд чинь бизнесийн маркетингийн хүмүүс ч одоо нэг юм хий харддаг болчих юм аа ерөөсөө. Энэ бол ийм л юм хийж байгаа даа гэж бодох юм ерөөсөө. Нөгөө нэг олон жил шүүхэд ажилласан хүн хоёр хүн явж байхад харангуутаал хоёр бол хам гэж боддог шиг юм болж. Хамгийн түрүүнд толгойд нь тийм орж ирдэг гэсэн. Өөр юм бодохгүй шүү дээ тэр чинь. Тэр шиг нөө маркетингийн хүн чинь ерөөсөө хамгийн түрүүнд эднээс нь PR-ын нэг стил байл гэж бодох юм байна шүү дээ ерөөсөө. Тэгэхээр зэрэг одоо та нар гуан зуван зажлуулдаг бол хүүхд мөхд бити ам амын төлөөрөө тэр бас хоторцсон арга дараагийн сэтгэл шүү одоо. Тэр хамгийн гол юм нь PR гэдэг бол энэ дуулянтаа тэгээд энэ чимээгүй явдаг. Нөгөөх нь бол ингэж бүүм хийдэг. Бас Чингисийн тактик шүү дээ. Чингисийн тактик бол яадаг вэ гэвэл маш чимээгүйгээр ингэж тараадаг. Зарладгүй тараадаг. Яагаад тэр арабын тэр орнуудыг чичрүүлж чадсан бэ гэвэл нэг сонин юм байдаг шүү дээ. Чингис очингуудаа үнхээр ууран хөргөжсэн л дээ. Өөрсдийнх нь элчин ингээд хоёр чихийн тойроор явуулсан байсан. Маш олон хүнийг алдсан байсан. Хоёр дахь удаага худалдаачтай явуулсан бас алдсан. Бүр дивчээр барагдсан. Тэгэд манай хүн яасан бэ гэвэл шууд л ерөөсөө морцсон. Нөгөөдөл тооцоо ихтэй эд бол энэ өвөл давж чадахгүй, энэ өндөр уулыг мороороо давж чадахгүй. Хаврыг хүлэн.
хавар хүртэл биднээс ингэ чинь. Тэгээ хавар эдний мал нь их одоо морд нь их сулдсан байдаг. Энэ үед нь биднээс давтлаад дийлчнэ. Биднээс бол суурин тижэлдээр маллаа малдаг учраас амархан дийлнэ гэсэн ийм тооцоо хийж ирсэн байна. Төрөний хэлсэн шиг Чингис хаан юу вэ? Чингис хаан монголчууд бид юу вэ? Дөрмийн бис сэтгэдэг. Шууд мориндоо бүгдөөрөнд нь ботог өглөөд гараа авцсан. Тэгэл биднээс будаа олгосон. Яаж будаа олгосон бэ? Бас тийм айхтар олон хүн алаагүй шүү дээ биднээс. Зүгээр л хоёр хүнийг аамшигтай хэрцгийгээр л алсан биднээс. Нүдрүүн тоглог зутгсан, амруун тэр нөгөө мөнгөний зутгсан, нөгөөдхийг тэгж тарчлааж алж ин шүү дээ. Ямар муухай хүмүүс вэ биднээс чинь гэж би хэлэхгүй байна. Хамгийн гол нь ямар ухаалаг юм бэ? 200 хүнийг чимээг үгүй шиг устгахын оронд хоёр хүнийг аимшигтай хэрцгээгээр алаад нөгөө 200 хүнд сонсох явдал байна шүү дээ. Бид нөгөө 200 мянган хүнийг аварж байна уу? Аварчлаа шүү дээ одоо. Тэднээс бидний хувьд сэлэн барихгүй шүү дээ одоо. Өөрөөр хэлбэл бидний өвөг дээдс өнөөдрийн одоо би баруунаас сурж ирээд байгаа боловч баруунчд өөрсдөө барууныхан өөрсдөө сурсан тэр ухаан нь бол бидний өвөг дээдсийн ухаан юм болов уу гэж би хамааттай хаяа тэгж хонгордё. Чингисээ сурсан л ухаан байж тээ наад чинь. Тэгээд нэгэнт л би ягаад ч юм галтраал Чингис рүү орчоод ахаа ягаад вэ гэвэл биднээс маш олон Чингисийн хөшөө бариад маш олон Чингисийн нэрмжт бүх барилдуулаад Чи би Чингис шүү гэж дилдэх нь биднүүсийн хөгжлийн тим гарц бишээ. Чингис юу хийжсэн байна гэдгийг л эзэн богд Чингис хаан маань юу хийжсэн байна гэдэг дээр л анализ хийх нь л биднүүсийн гарц юм болоо да. Тэр хүн дээр л бид анализ хийгээд байна. Тэр хүн дандаа дөрмийн биш ухаалгаар сэтгэдэг байсан. Дандаа толгоёо ажилуулна. Өнөөдөр энэ яриад байгаа мэдлэг гэдэг эдийн засгийг тэр үед бий болгож ирсэн байна. Мэдлэгийг шүтэж ирсэн байна. Хүчийг биш зөвхөн хурдыг шүтж байсан. Маш хурдтай дотлол, маш хурдтай зүхтэнэ. Аа тэр нөгөө Аромын ч байна уу, тэр Европын ч байна уу, тэр Эрицаарууд бол ингээл дотлохгүй л ингээл бүгдөө команд хүлээгээл ингээл жагсцсан ингээл зогсчихэдэг. Хүнд хүнд доолохтой. Биднээсдээ ингээл байлтахгүй л ингээл зогсчихэдэг. Тэгсэн чинь нөгөө нөгөөдөл нь биднээс бас өөдөөс нь очиод ингээл зогсхийг хүлээж байгаа байхгүй ингээл. Тэгтэл биднээс яасан? Жагсаагүй нэг хідэн ийм аймаар жоохон хэр мэртэй байх л да бодвол ингээл олон жил дайнд явсан чи ямар лойлог байгуйч нэг юм хэсэг нөхдүүд ингээд ордуур нь ингээд давхаад ирсэн чи ямар дүрэн мэддгүү хүмүүс вэ гэж бодчихсэн чинь давхууж ингээд гарч ирэнгүүтэл ингээд жоохон харж харж байгаа л жоохон дарга байрын ингээд нэг залаа малаа жоохон улаа мулаа байрын нөхдүүдийг л бугуулдаж аваад давхацсан снүгөө цэргүүд чи ингээд байжсэн чинь нэг команд л дарга нь байхгүй болсон нэг дарга хаачваа. Тэгээд цаг нь илүү явсан. Аа цаг нь илүү. Оо за хөх. Ай дүнгэж эхэлж байна шүү дээ. Цаг явцсан л гээд ах юм дүнгэж эхэлж байна. За за маш хурдтай ярья. Бидэнд бас л хурд хэрэгтэй үнэ үнэ. Тэгээд бид Чингисээс тэр хурдын суралцах хэрэгтэй. Маш хурдтай давтлах хурдтай байх. Ягаад гэвэл өнөөдөр дэлхийн зах зээл дээр ямар маш хурдтай хөдөлгөө үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний өөрчлөлтүүд хийж байгаа нь хожиж байна. Маш том том компаниуд урамж байна. Тэгэхээр бүтээгдэхүүн дээр цөмөр их хурдан өөрчлөлт оруулж гадагшаа гармаар байна. Гадагшаа л гарыг цөмөр. Гадагшаа гарах нь бидний ганцхан амьдрал шүү. А гадаад зах зээл рүү гарахын тулд биднээс энэ ундааг ингээд шууд хийнэ гэдэг бол биднээс зах зээл дээр амжирахгүй. Ягаад гэвэл цаад том акулууд ч өөрсдөө хийж байгаа. Харин энэ ундааны одоо энэ бүгдийг биднээс ганцхан хийх юм бол болж байна. Ягаад гэвэл энэ бүгдийг Америкийн том ундааны үйлдвэр төгөх гээд авахгүй бол Германых төгөх гээд авахгүй бол Японых төр нөхөх нь вэ шүү дээ. Тэр зөвхөн бүгдэн дээр биднээс ингээд л ажиллаж чинь. Тэгэхээр компонент гэж яриад байгаа. Тийм салбар бүтээгдэхүүнүүд дээр тэр жижигхэн хэд ангиуд дээр төвлөрөө. Жижигхэн хэд анги хийн шүү. Хийхийн тулд яах вэ гэвэл биднээс ийм юм хийчүүл зарж болох юм уу та дэмжих юм уу гэдэг эйдженсинүүдтэй харьцаараа маш олон эйдженсинүүд байгаа. Мэдээж
Би энэ тал дээр Монголынхаа төлөө одоо би бол дахиад дандаа хэлдэг уншаад байхгүй хаа жилдээ нэг ганц уншуул гэх юм. Хамгийн гол нь одоо би барьж авч сууж хиймээр байна. Зөндөө одоо юм хийх юмнууд байна. Эхлээд би та бүхэнтэй ингээд юу бодож байгаагаа тараачаад хамтаараа орох нь хэрэгтэй. Тэгэхгүй би ганцаараа ингээд гэт хийгээд ах нь гол биш. Бүгдээр хамтаараа хийх ёстой. Тэгжэл бид басна. Тэгэхээр тийм компонент индастри эд ангийн үйлдвэрлэл Солонгос яагаад өнөөдөр ингээд эдийн засгийн заримдаа ийм хүчтэй босохгүй байна вэ? Их Японыг яагаад давж гарч ирэхгүй байна уу гэвэл шууд машин хийдэг. Шууд туужингийн эд анги хийдэг. Шууд машин хийдэг. Шууд эцсийн бүтээгдэхүүн хийдэг учраас эд анги хийдэг үү? А нөгөө бусдууд нь яагаад ингээд эдийн засгийн дампууралд ордог юм бэ? Бас нэг тийм тодорхой тийм хөдөлгөөнд орохгүй байна уу гэвэл тэднээс бол дандаа эд анги хийдэг. За цөмөр эд анги дээрээ төвлөрцгөө. Тэгэд нэг зүйлийг хэле. Бизнес хийхэд бидэнд энэ хоёрдугаар давлгааны үед хэн нэгний сүмжилж байх зав заа бидэнд байхгүй. Засгийн гадрыг юм уу? Аа манай энэ ах гэдэг юм шал хэрэг. Над хэзээс тусалдгүй шүү дээ. Энэ их нэгэн тийм нийтч одоо Монголын ард түмэнд байдаг зүйл хэнийг ч сүмжилж болохгүй. Хэнийг ч өөрийнхөө энэ хийж байгаа зүйл буруудахгүй. Бид өөрсдөө л эхэлнэ. А дараачийн одоо та цаг их баг байгаа учраас би өөрийнхөө асуулт хариултыг одоо эхлүүлнэ. Тэрнээс өмнө хамгийн гол мессежээ би өгөхийг хүсэж байна. За нэгэнт PR-ын тухай ойлголоо. Биднээс маш удаанаар тийм зөвлнөр PR хийх юм байна. Зар сурталчлагаанаас аль болохоор зайлсхийнэ гэсэн санаа. PR гэдгийг одоо та бүхэн бизнес дээр ойлголно. А тэгээ PR өөрөө их тийм удаан тийм мэдээлдэл шүү. Ямар нэгэн байдлаар зүгээр л мэдээлнэ. Өөрийнхөө юу хийх гэж байгаа вэ? Яах гэж байгаа вэ? А PR хийсний дараа зар сурталчилгаа хийн шүү. Миний одоо энэ ундааг хин нэгэн хүн ууцсан байлаа гэж бодъё. Нэгэнт ууцсан хүн рүү би дараад нь одоо манай ийм дараагийн шинэлэг бүтээгдэхүүн гаргасан бүр илүү чанартай, бүр илүү витаминтэй гэд хэлэхэд болж байна. Тэгэхгүй огт танихгүй огт амсаагүй хүн рүү зар сурталчилгаа хийж болохгүй шүү гэсэн санааг би бас энэ дээр хэлэх ёстой гэж бодож байна. За ингээд PR-ын тухай ярьчлаа, маркетингийн тухай ярьлаа, менежментийн тухай би одоо шууд яриа тээ. Менежментийг одоо менежмент дээр бол хэдэн зүйл орхигдуулсан байна. Менежмент энэ хоёрдугаар давлгааны үед менежментийг хийхдээ бид ийм л юм анхаарах шүү. Ерөөсөөр хүний төвлөрүүлээд бизнесийнхээ арга ажиллагаануудыг битгий тойруулаад байгаарай. Манай дорч чин юу хийдэг вүлээ? Аа, дорч чин компьютер цааштай. За байц. За, төгөл интернетийн бизнес хийдэм билүү? Хүний тойруулж битгий бизнес хийгээрэй. А би функцөд тойруулаарай. Эсвэл манай энэ бизнест одоо манай энэ 8 нэр төрлийн барааны дэлгүүрт нэг үүтэнд ингээд айтаах ингээд зогсоод оруулдаг нэг юм хөөрхөн охин хэрэгтэй байна ч гэдэм юм. Эсвэл худалдаан дээр ингээд дандаа бодлоо гарах юм мөнгө алдагдах юм. Ийм систем зохиояч гэдэг юм. Систем дээрээ, хүн дээрээ биш, систем дээр ажиллах нь байна. А системийг тойруулаад хүмүүсээ бид бүрдүүлэх нь ёстой юм уу да? Яагаад функц яриад унаа гэвэл менежментэд ерөөс хамгийн гол юм бол функц шүү. За ингээд би та бүхэндээ хоёрдугаар давлгаанд өнөөдөр биднээс цагийн менежментийн талаар менежмент буюу хүнийг удирдахын тулд хүнээр сайн баг бүрдүүлэхин тулд PR зар сурталчилгаа маркетингийн талаар ингээд ярьлаа. За ингээд бүгдийг бид үгнээ тэлэх юм бол ирээдүйдээ бид юу хүсэж байна? Түүнийхээ төлөө өнөөдөр юу хүсэж байгаагаа золиослох чадвар бол бидний амжилтын үндэс, Монгол орны амжилтын үндэс. Өнөөдөр Монгол орон хийж бүтээж байгаагаас илүү хэрэглэж байгаа нь миний сэтгэлийг хамгийн их зовоож байна. Монгол орн өртөө өртөө гэсэн мөртлөө маш олон одоо тансаг хэрэглээнүүд Монголд байна. Энэ болгоноос зайлс хийж бүтээхтэй анхаарах нь биднээс ирээдүйгээс үр ачнараасаа зөвшөөрлгүй карманаас нь мөнгө хулгайлахыг зогсноо л гэсэн санаа шүү дээ. Энэ олон үр зээлүүд биднээс тансаглаж ийж болно. Гэхдээ хүүхдүүдийн минь толгойдор маш том аянг болж буун гэж бодож байна. Тийм учраас цөмөрөө хийж бүтээх хэрэгтэй байна. Манай улс төрд ч гэсэндээ байгаа нэг ганц хоёр төгөргөө хиний тойрог руу хаашаа яаж хаях вэ гэдгээ цаг наргүй хуралддаг болохоос биш. Хаанаас гаднаас дахиад арай ахуйхан шиг $1 яаж олох вэ гэдэг тал дээр бид тэр бүр ярихгүй байгаа нь харамсаж байна. Энийг биднээс цөмөрөө ярилцах хэрэгтэй. За ингээд улс орны эдийн засаг
байгууллаг дээр анхаарах зүйлүүд хов хүний тал дээр, хов хүн миний хувьд менежмент дээр юу анхаарах вэ? Мөрөөдөлтөө хүмж байгаарай гэдгийг л би хэлмээр байна. Та нарын толгой дотор ямар нэгэн байдлаар бизнесийн нэг санаа орж ирэх юм бол нөгөө бизнесийн санаа чинь амьдраад, дайжиг үр нь ургаад, амьдрал дээр ингээд хүчтэй танд ингээд туслахаас нь өмнө та нар шууд нухчин дарддаг. Яаж дарддаг вэ гэвэл солиотой юм бодох юм. Шууд л энэ дээр нь үлгийн дотор нь дарж шті биднес. Үнэн байхын аргагүй гоё юм да даач. Ингэж бодож болохгүй, тэрийг бүр чөлөөтэй явуул. Бизнес дөнгөж эхлэх гэж байгаа хүмүүс бол ерөөсөө идеен дээр ажиллах шүү, идее. Идее санаа бодол дээр. Идее унтаж байхад төрж болно. Идее төрдөг нэг арга байдаг шүү. Та бүхэн хизээж очиж байгаагүй нэг газраа жилд нэг удаа очиж үзээрэй. Тэнт чинь бол зөндөө олон бизнесийн санаанууд гарч ирнэ. Миний одоо нэг ярих дуртай бизнесийн санаа байна да. Одоо ингээд Монгол эрчүүд энд зөндөөл байгаа. Өглөө оройгоо завгүй ажилдаг үз. Авгаачулчин та нарт юу гэж яншдгийг бол би баг гадралж л байна. Энэ гэр чинь одоо ир хүнтэй юм уугүй юм уу? Тэгэхээр би ир хүн байна штэ. Ба гутгаа эргэлцэж байгаа ч тээ. Өө нэрнтий. Гэхдээ гутга эргэлээ сууж явах зав одоохондоо бидэнд алга байна. Энэ бизнес буюу энэ бэрхшээлийг олж харах хэрэгтэй. Гадаа гудмаар шил авын гэх оронд гутгыг чинь эргэлээд өгөн шүү гэх юм бол одоо биднес гүйж гараад зөндөө эргүүлэх нь штэ. Одоо энэ жижиг гуанзнууд байна. Тооч нарыг баг 5,000-10,000 төгрөгөөр цагийн цалинжуулж байгаа. Нөгөө 10,000 төгрөний цалин авдаг, цагийн 10,000 төгрөний цалин авдаг тэр гадаа тоогоч чинь нэг цаг гутгаа эрэлж шүү дээ өдөрт. 10,000 төгрөгөөр гутгыг чинь эрэлж шүү дээ тэр гуанзны гутгыг. Тэр эзэнт харамсалтай байж дээ. Тэгсэн дараа оройд хараад явлаа. Нөгөө гутгануудын нэг юм саван тийчдэг, гутга эрэлдэг компани эрэллээ, солилж тавилаа явлаа. 30 минутын ажил тэр хүнд хэдэн төгрөг өгөх вэ? Багшиг мөнгө нэг гутганаас бол 500 төгрөг өгч шээтэй. Өөрөөр хэлбэл энэ бизнес байна. Өөр бизнесийн маш олон жишээ. Энэ толгой дотор ажиллах зөндөө бод. Хүмүүсийн бэрхшээл хайртай бай. Хүмүүсийн бэрхшээлийг судална гэдэг бизнес юм шүү дээ. Тэр миний Чарли Чаплиний нэг киног үзэж яхад эхлээл жоохон хүүхэд гарч ирэнгүүтээ ингээл баахан цонг хагалдаг байхгүй ингээл цонг хагалчаал тэгэл буцаад гүгээ авчихаг. Эсвэл араа маргааш өглөө нь аав нь цонхны шил барьцсан. Цонхо шиллүүлээрэ гэж байгаа. Энэ нь яг бэрхшээлийг зохиомлоор бий болгож байгаа л да. Гэхдээ энэ бизнесийн алтан дүрмийг маш зөв ойлгуулж байна. Гэтэл сайн за би аль зургатаар гэдэг нь яриад яг зургатаар манай нэгэн том доктор профессор эдийн засгийн профессор нэг юм ярьсан. Би одоо нэг хувь хүний бизнест хувь хүний байр суурийг ярьж байна. Менежер хүн компанид ажиллаж байгаа хүн шаардлага гарвал өөрийгөө золиослооч гэсэн тэр компани төлөө зүтгэх хэрэгтэй шүү гэж ярьж өсөн. Үгүй шүү. Ба энэ шиг хотлоо юм байхгүй шүү. Та нар тэр бизнест хүчээ өгч байгаа, тэр бизнес тусалж байгаа туйлын зорилго бол өөрийн чинь амьдрал сайжрах нь нэг номерын чухал зорилго шүү. Дараад нь тэр бизнес. Тэгэхгүй бизнесийн төлөө явж яагаад явчих юм бол ямар хэцүү вэ? Энэ цинкэр гарагдаа тэр бизнесийг хөлдөөр нь босгохын төлөө ирсэн бол чавж яана да энэ зэн. Үгүй ээ. Аз жаргалтай амьдрахын тулд ирсэн. Аз жаргалтай амьдрахын тулд харин тэр бизнес чинь бидэнд туслахаар энд бий болсон юм шүү. Тэгэхгүй зорилго нь зөрөөгүй. Яг л бизнесийг маш тийм дөрмийн биш байдлаар хийх хэрэгтэй. Одоо биднес бизнесийг ихлээр юу гэж бодог вэ? Маш хүнд ажил, олон цаг нараар ажилдаг. Тэгээ зарим нь ахсхийг л авгаагаасаа салдаг, ахсхийг л хүүхд рүүгээ ахсардаг, ахсхийг л тэгээ ингээд цаашаага зөндөө юм байдаг. Энэ дөрмийн сэтгэлгээ салж бизнесийг биднес маш их тийм энгийн, тийм хөнгөн хэлбэрээр хийх боломж байна. Яаж хийх вэ? Карнеги хэлсэн байдаг. Би энэ өөрт байгаа ганцхан толгоёо ашигладаг юм аа. Би маш олон толгоёг зээлж ашигладгаараа л миний бизнес амжилттай явдсан шүү дээ. Тэгвэл маш олон хүний толгойг зээлж ашиглах нь шүү дээ биднес. Тэгэхээр бизнес гэдэг нь хүний бэрхшээлийг судлах юм байна. Бизнесийн шинэлэг санааг л одоо ингээд эхлэх гэж байгаа хүмүүс шинэлэг санааг л маш их ол. Түрэн би өсчнийг тухай ярьлаа. Би хүрлээ гэдээ маш сайн өсчнтэй. Одоо найз юм да, одоо миний өсчин найз. Тэгээд ингээд өсөж суулдаг. Тэгэхэд
би одоо ингээд бодтой. Шинээр өсчихний газар ажиллах гэж байгаа өөр зөндөө л хөөгтөл байдаг бах, залуучууд байдаг бах. Тэднээс салаа нээх гээл, хүнээс зээл авах гал, ямар нэгэн байдлаар бизнесийн одоо гараагаа эхлэх гээл ингээд хайж эхэлдэг, явж эхэлдэг, түрээ сайж эхэлдэг. Үгүй. Танд нэг юм усны машин, нэг юм хулдаасан юм, нэг юм жижигхэн юм тойрог хулдаас тол юм босоо тол сандал, за сандал хаанаас шалтна? Байхт л болоо. Өөр юу ч хэрэггүй, хаач хэрэгтэй. Яг тэгвэл дуудлагын өсчин гэдэг юм Монголд өнөөдөр алга байна. Энэ орон зайг эзлээсэй, энэ бэрхшээлийг шийдэж өгөөсэй. Жижиг дунд үйлдвэрлэлийн маш олон санаанууд байна. Энэ олон санаануудыг одоо жишээ нь настай хүмүүстэй, настай аав ээжтэй, настай ахトゥустэй хүмүүс зөндөө байгаа. 7-8 хүүхэдтэй. Тэгэл хин нь харахын тодорхойгүй хоорондоо жоохон бие биенээ ингэж харчаал яваад гэж болох юм. Тэгвэл настай хүмүүсийг үнэхээр одоо баясгадаг, хооронд нь уулзуулдаг, одоо настай хүн ч гэсэндээ дурлж болно шүү дээ тэр чинь. Одоо нэг гой бүжгэлдэг, задгаа цагаан ч юм уу. Гой бие биенийг хараа, заа яхав дээ, баахан халуун савтай цайл хэрэг болох байх л да зүгээр. Тийм газар нэмэр санагдаад байгаа юм. Тэгээ гэрт нь авиачаал өгчдөг, гэрээс нь авдаг. Нэг тийм настай хүмүүсийн үйлчлэгээний газар нээх юм бол заатал мөн ястаа бужигнуулна да. За тэгэл одоо 10 жил төгсөж байгаа хүүхдүүд ямар мэрэгчлээ болохоо мэдэхгүй гарчаа штэ. Аа нэгэд ингээл нэг эмдэгт ингээл хөвтөж ахтан л нэх гой дүүхэлсэн гээд нэг юм цагаан халаатай хүүхэн л орж ирсэн. Ийм ч хүн чи ямар гоё юм бэ? Энэ хэцүү болно. Яруусаа эмч болъё. Шийдвэр ийм л гарчаа штэ. Эхлээ манай ихтэй сургуулиудад төгсөнгүүтээ өөр мэрэгжил сонгож өөр ажил хийдгийг учир нь энэ дээр байх юм болоо да. 10 төгсөж байгаа хүүхдүүдэд чиний даваа тал, чиний одоо тэр нөө фэншүүгийнхаа нөө мод таван махууд эднэрээ чи бол ер нь модон хүн байх шүү дээ. Чи бизнесийн хүн бай. Чи тийм үн бизнес юу мэдлэгийн 10 жилийн хүүхдүүдэд мэдлэг олгох, мэрэгжил олгох тэрхүү үйлчлэгийг одоо үзүүлэх юм бол биднес нэлээд олон мөнгө авах болов уу гэж бодож байна. Ингэхээр бизнес эхлэх гэж байгаа хүн бол ерөөсөө энэ дотор үүсэж байгаа тэр мөрөөдлийг битгий энэ хүү одоо баг дээр нь дараад хайчараа гэсэн санааг би хэлхийг хүсэж байна. За ингээд бизнес хийхэд биднес тодорхой хэмжээгээр маш олон зүйлүүдийг ярилцах байхаа. Одоо нэгэнт цаг нэлээд оройтж байгаа учраас асуулт хариултанд орой. Асуултыг бичгээр надад өгч болно. Би хариулахад болон бай. Миний гол хэлхийг зөвлөсөж байгаа асуулт маань ингэж ихэлсэн байна. Дөнгөж өнөөдөр бизнесийн дараагаа эхэлж буй залуучуудад хандаж юу гэж хэлмээр байна? Ямар зарчим баримтлах вэ гэж байна? За энэ их гоё асуулт байна. Энэ дээр дөнгөж өнөөдөр бизнесээ эхэлж байгаа хүүхэд өнөөдөр мөрөөдөлтөө үнэнч байгаарэ. Нэгдүгээр зүйл. Та хэрвээ мөрөөдөж байсан бол тэр мөрөөдлөө баг амьд байлгаарэ. Хоёрдугаар танд танаас өөр хэнч тослохгүй гэдгийг бүр хатуу анхаар. Өнөөдөр би Энэ асуултын цаана дандаа ингэж асуудаг. Гэвь мөнгө байхгүй байхад би юу хэлэх гээд байгаа юм бэ? Эхлэх мөнгө байхгүй байхад та юу хэлэх вэ гэж байна? А тэгвэл өнөөдөр надад намайг оюутан байхад, намайг 10 жилийн өмнө байхад надад бизнес эхлэх мөнгө олдож байгаагүй, олдоогүйд нь би хагатлаа баярладаг өнөөдөр. Миний маш их олон алдаад ампуурлаас тэр юу мөнгө олдохгүй байсан минь аварж байсан. За хуу хүнийг яаж хурдан чадваржуулах вэ? За энэ их ахтар асуулт байна. Хуу хүнийг яаж чадваржуулах вэ? Та хурдан чадварчих хэрэгтэй даа гэж хэлэхээс өөр. Мөн шулуун замын жигдсэх хурдан жигд хурдсах хөдөлгөөний юу гэж хэлэх вэ? Шулуухан замаар жигдхэн хурдсахыг хэлнэ гэдэг шиг юм болж байна. Их хэцүү асуулт байна. Дараа энийг хариулахыг хичээнэ. Төрийн болон улсын үйлдвэрүүдэд ажилладаг дунд шатны шийдвэр гаргах төвшин доогуур менежерүүд, инженерүүд зөвлөгөө өгнө гэж байна. Миний нэг найз Англид нэг инженерийн байгууллага, их том инженерийн компанид ажиллаж байсан. 28 жил ажилласны дараа тэр өөрийн хувийн бизнес аваад гарсан. Эсвэл хүмүүс "Пүүх чи тийм гоё компанид 28 жил ажиллачаад яагаад одоо ингэж хувийн бизнес руу орчихоо гэсэн чи өөдөөс нь" Ийм хүчтэй бизнесмен яаж харин тэнд 28 жил тогтож чадваа? Тэгэхээр алдаанд хайртай байгаарай л гэдэг санааг би бас энэ давхар хэлмээр байна. Томас Эдинсоноос асууж ирсэн. "Гэхдээ чи нэр мөддөө чидэн хийж чадахгүй хүн байна.
мэддэг чийдэм хийж чадахгүй хүн байна. Чи мянган мянган чийдэм хийгээл дандаа л хагалахын одоо чи ерөөсө бүтлэггүй байна гэсэн өөдөөс нь. Гүй би харин их азтай байгаа юм биш үү? Мянган мянган чийдэм яаж хийж болдгоо мэй гэдэг аргуудыг нээгээд багт чинь гэж хэлсэн. Тэгэхээр алдаандаа цөмөөр хайртай байх нь дээ юмсан. За энэ хоёр асуултанд хариулчаад бусдуудын яа би хариулнаа зүгээр яа. А дараагийн телевиз мэлвизээр ярих боломж алдвал би судалгаа хийж ярья. За манад хүнс тэр дундаа ундааны үйлдвэрлэх өрсөлдөөнтэй энэ өрсөлдөөнд ялгархын тулд юу хийвэл зөв бэ? Хамгийн зөв явж байгаа нь ямар үйлдвэр байна? За За энэ дээр бол яг их л детальны асуудсан байна. Ялгархын тулд юу хийх ёстой вэ гэвэл заавал ч гоё савтай, гоё амттай гэсэн санаа ердөөч биш. Үйлчилж байгаа тэр сүлжээ мань өөрөө өөр байх ёстой бас. Хүмүүсээр байна уу, машинаар байна уу, эсвэл дэлгүүрүүдэд байна уу, албан газруудад байна уу? Эсвэл их тийм өндөр хэмжээний яам тамгын газруудаар байна уу? Бүр ингээд захын хороолуудаар байна уу? Энэ дээр өөрчлөлт ялгаа гаргах хэрэгтэй. Хоёрдугаар сегментийн өөрчлөлт. Зах дээр байгаа хүмүүс уух юм уу? Эсвэл одоо дунд чатны менежерүүд уух юм уу? Бүр ингээд дээд элитэд уух юм уу ч гэдэг юм уу? Тэр ялгаануудыг гаргаж өгөх хэрэгтэй. Бүтээгдэхүүн дээр одоо өөрчлөлтүүд орж ирэх нь шүү дээ. Их олон өөрчлөлтүүд ялгарх боломжууд байгаа. За хамгийн сүүлийн асуулт. Бизнест мэдээлэл их чухал. Манайд бизнесийн амжилтлаа сайжруулахын тулд ямар сонин хэвлэл мэдээллийг хэрэгслээс зүгээр авч болох вэ? За их маш олон мэдээллүүд байгаа да. Одоо тэрийнгээд хэлчих юм бол нөгөөдөл нь гондоод авчихсан шүү дээ. Тэгээд одоо энэ чинь хоёр авгатай хооронд нь ингээд хараа суугаад байдаг шиг юм болж шүү дээ. Тэгэхээр би Монгол орондоо хайртай, Монгол орны минь оюунжуулж мэдээлэл түгээж байгаа, мэдээллийн бүх салбартаа би хайртай. Ягаад гэвэл тэд миний энэ үйл ажиллагааг дандаа дэмждэг. За би ингэж л хариулмаар байна да. Би дандаа хүндэтгэж явдаг. Өнөөдөр Монгол оронд дахиад нэг алтар хүндийн дуурсах юмсан да гэж би бодож явдаг. Бүр 80 90 80-аад оны үед домог болсон. Миний аавын шүтэн. Миний би аавыгаа шүтдэг болохоор аавын мань шүтэн, шүтэний шүтэн байж таараа. Ингээд нэг үнэн ийм Монгол малгай гэж юу гэж нэрлэдэг вүлээ? Лахууц. За ингээд лахууцгаа энэ төр дээр гарчих боломж байгаа болоо.